Монголын дуу хоолой радио ярьж байна. жилийн тэгш том овор. Би бол 375 жил гэдэг бол манай хотын хувьд бол дөнгөж эхэлж ийн л гэж хэлэх гээдсэн шүү дээ. Манай гэр бол 2,400,000 байлаа. Би микрод амьдардаг хуучнаар бол шинээр бол сансар. Энэ хотын сүүлийн жишээ гаруй жил 50 жилиг бол бид нар бол мэднэ. Ер нь мэдээж хэрэг 2030 хүртэл хөгжүүлэх төлөвөө өдр батлсан дэрэн дээрх ажил хийх ажлуудтайгаа мэдж байгаа учраас тэр тоог бодсон байж магадгүй. 500 жил, 53 жил энэ хотод амьдарч байна. Би нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагчид анхных нь. Өдөөний говийн голио орж ирж байла да. Санхүүгийн хөдөлсийн даргаар эхэлж ажилласан юм. Жишээл Монгол улс хөгжсөн үү? Улаанбаатар хот хөгжсөн үү? Гэвэл харьцуулаад харах юм бол гэрэл зураг бол жинхэнэ түүх өгүүлдэг гэдэг чинь тэр утгаараа илэрхийлэгдэж байгаа юм л да. Алуу байгуулгын ойн кино гэхээр тэр альбан газрын тухай айл хэлэгдэж ирсэн. Тэгвэл Улаанбаатар хотын 375 жилийн ой бол бидний баяр юм. Хотын асуудалч бидний л асуудал. Хотын баярч бидний л баяр. Нэг 1639 онд анх өндөр гигийн зан озар шашны тэргүнд өргөмжилж орд дөргөө барьсан нь өдрийн Улаанбаатар хотын эхлэл байлаа. 1639 оноос өргөө, 1651 оноос номын хүрээ, 1706 оноос их хүрээ, 1912 оноос нийслэлэх хүрээ хэмээж байгаад 1924 оноос хойш Улаанбаатар нэртэй болжээ. Энэ бол нийслэлийн тухай ойлголт биш шүү дээ. Нийслэл гэвэл одоо тэр чинь их төвхтэй ойлголт гарч ирж байна. Тэгээ хар хорин гэхэд л одоо 600 гаруй жилийн 650 жилийн төвхтэй. Бээжин гээд ингэх чинь Улаан хааны үед Монгол улсын нийслэл бээжин байсан. Тэгээ ингээд нийслэлийг ингээ аав нөхөр шиг бол Чингис хааны үед одоо бас л нийслэлтэй хаантай байсан чинь нийслэл хаттай л байд таараа. Тэгээ түүхэн тэр юм нь их бүдэг. Монголчуудын хувьд хар хорин хот бол үндсэндээ нийслэл нь анхны монголчуудын байгуулсан хот. А энэ хар хорин хот бол монголчууд дэлхийг эзэлчихэд дэлхийн эзэн тулс байгуулчихад гадаад харилцаатай холбогдоод өөрөө ирэхгүй нийс хоттой болох шаардлагатай болсон. Энэ бол дэлхийн нийслэл байл. Тэр үед бүх зам хар хорин орж исэн юм түүхтэй. Хар хорин хоттой газар та тэгш болсноос хойш монголчууд ахиж төвлөрсөн хот нийс хот огт байгуулаагүй. Ягаад гэхээр төвлөрсөн хотод өнөөрөө суувал дайн байлдааны хүлд өргөдөх нь амархан гэсэн юм дүгнэлт хийсэн ба.
Тийм ч учраас Монголын хаатууд иргэд хэсэг бөөнөрөө нүүдэг болсон. Энэ үед нөгөө монголчуудын их хаатын орд өргөө хөдөлгөөнөөс огсоосон. Нөгөө олон өхөр тэрэгэнд морин төлж явдаг их хаатын өргөө энэ үеэс хойш байхгүй болсон түүхтэй. Нийслэл маань орхон тамир туулголуудын хөндөй дагуу 29 удаа нүүдэлсний цэст 1778 онд одоогийн байга газартан суурьшиж их хүрээ нэртэй болжээ. 1756 онд анхны шашны сургууль болох цаниг байгуулагдсан бөгөөд 1786 оноос Манжамбанд Сэтсэн хан, Түшээт хан хоёр аймгийг хариуцуулах болсон зэрэг олон шалтгаанаас их хүрээ суурших шаардлагатай болжээ. 1780-аас 1870 оны хооронд 70 гаруй суурин сүм, дуган, ялангуяа өнөөгийн гандан тэгшлэн хийд 1809 онд баригджээ. 1861 онд Оросын консулын газар байгуулагдсан, хүрээний хүн ам нэмэгдсээр 1910 онд 50,000 болжээ. 1912 онд Богдхант улсын нийслэл бол томхоглон зарлагдсан. Нийслэл хүрээ гэж анх одоо нийслэл гэсэн нэр бол 12 онд гарсан төг. Нэгмэнгэсэн 111 оны 12 дугаар сард Богд хаант Монгол улс тунхаглагдж нийслэл хүрээ нэртэй болсон юм. 1919 онд Сүшүжэнер толгойлуулсан Хятад цэрэгт хот эзлэгдсэн бөгөөд 1921 оны 2 дугаар сард барон Унгернер толгойлуулсан цагаан цэргүүд Хятад цэргээс хүрээг чөлөөлж Богдыг дахин хаан ширээнд залсан бол 3 дугаар сард Хяг хотыг чөлөөлсөн Монгол улаан Орос цэргүүд цагаантнуудыг 6 дугаар сард цохин дутаалгаснаас хойш нийслэл нь гадаадын цэргийн төрмгийллээс чөлөөлөгдлөө. Нэг 1924 оны үндсэн хуяар Улаанбаатар нэртэй болсон. Социализмын үед зөвлөлт талбад улсын тэтгэлэгтэй гэр хуучны гэр хороолол нь аажмаар байраар солигдож эхэлсэн. Наушк Улаанбаатар замын үдийн чиглэлийн замууд 1949, 1956 онуудад баригдсанаар өрн дорнтой төмөр замаар холбогдсон бөгөөд кино театр, жүжигийн театр, музей зэрэг олноор баригджээ. 1933 онд орж ирсэн юм би. Аав минь эвч хата манай ача. Манай хот сайхан байна гэж асуусан гэж байна. Тэгсэн ганц хоёр бүртий жил байсан гэж байна. Тэгтэрсэн тэр ер нь тон ядуу байжээ дээ. Тэр нь бүртийж байсан гандан жарасыг лаб мо бах. Каминат байхгүйсэн. Тэгтээ бусдууд нь яа хагуур явж байгаа дээ. Одоогийн бол өнөө төв эмнэлгийн хажууд л ирсэн юм шүү дээ. Манай тэнд манайхны хашаа байсан юм. Улаанбаатарыг нийслэлийн хэмжээнд босод одоо улс орнуудын хотын хэмжээнд хүргэх хамгийн анхны шав бол 1934 онд баригдсан тэр анхны цахилгаан станц. Надаахын нүүрсний урхаа дээр үндэссэн анхны цахилгаан станц бол Монголын Улаанбаатар дэлхийн одоо хөгжилтэй орнуудын нэг хүрэх ихний одоо шав боллоо гэх тэр үеийн баяр хөөр болж ирсэн. Энэ станцыг дагаад түүний ажилчдын орон сууц анх баригдсан. Анхны хоёр давхар орон сууцууд, нийтийн орон сууцууд 30-аад оны дунд үе мөн баригдаж эхэлсэн. Зашагали тар полевые столбы, загудели, заиграли провода. Мы такого не видали никогда, загудели, заиграли провода. Мы такого не видали никогда, говорит. А то ин дуг, тэр үеийн нэг Ленин клуб гэж одоо Дүнзэн Башинтай гадаа жорлолтой нэг башин байсан чинь одоо Санкт-Петербург гэдэг чинь. Тэгээ тэн чинь би одоо анхаа дуугаа дуулсан хүн шүү дээ. Хоёр дугаар нэг томоохон үе бол Дэлхийн 2 дугаар дайны дараа буюу 1950-ад оны их үтээн байгуулалтын жилүүд ба.
Монгол улсын түүхэнд 1950-аад оны үеиг бол Монголын бүтээн байгуулалтын их үе гэж нэрлэдэг. 1952 онд одоо 62 жилийн өмнө шар хотын дөрөлдөөр ирэхэд Улаанбаатар хотод дөрвөн өндөр байшил харагддаг. Дөрвөн өндөр цаг. Нэг нь нэгдүгээр цахилгаан станцын яндан, хоёр дахь нь нэгдүгээр арын жилийн сургууль, Жанрайсаг ганцаараа тэг махгүй камера. Энэ дөрвөн байдлыг харагдчих. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хот тэр үед ямар шоу байдлагатай байж юу, хил зэрэг том хот байж юу гэдгийг одооны өндөргөөс харахад бахархгүй байж болохгүй. Энэ Монголын соёлын гол төлөв Улаанбаатар хот бол Монгол ард түмний нийслэл бол Монгол ард түмний ард түмэн эрдэм сурах боловсрох хэрэгтэй. Энэ үед Улаанбаатар хотын бүх дэд бүтцүүд зам, харилцаа холбоо, тээвэр, за орон сууцны барилгууд баригдаж эхэлсэн. Үүнийг монголчууд бол зөвлөл холбоот улсын тусламж болон бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын боцолтгүй тусламж хөнгөлтэй зөвлийн хүчээр барьж явуулсан юм аа. Олон нь бол одоо зөвлөл холбоот улсын техник эдийн засгийн тусламжаар л Улаанбаатар хот бий болсон гэж хэлэхэд бол болох юм байна. Хотчлтынхан утгаар аваад үзэх юм бол Улаанбаатар хот чинь яг анхны инженерийн үйлчлэгээтэй орон сууц барьсан гэж тоолох юм бол чөтертэй насчихсан. Яг миний үед одоо баригдчихсэн, хөрөнгө оруулж ийсэн юм ингээ ховлоод үзэх юм бол 90 гаруй хувийн зөвлөлтийн барилгын байгууллагууд хийдэг байсан. Эгэл жири эрхэн дотоо энэ хүмүүс орос хүмүүс зүрх сэтгэлээрээ хайрмаа зөвлөлтийн хүмүүс. Тэгээ Улаанбаатар хотын чинь одоо гурван ерөнхий төлөвлөгөөг л Москвагийн Москва хотыг хөгжүүлэхэд зураг төслийн хийсэн одоо хилийн чамддах проектны институт хийсэн шүү дээ. Барихын бас зөвлөлтийн барилгын төрөлдүүд барьсан. Тийм учраас бол хотын ерөөсөө анхны төлөвлөгөөнөөс эхлээл Орос зөвлөлт холбоот улстай бол их холбоотой. Тэр дотроо одоо Москва хоттой гэж ярина л да. А зөвөр энэ дунд бол 60 оны үед бол гатын тусламжаар баригдсан объектууд бий. Энд одоо жишээ нийгмийн шар байж гэн тийм ээ. Тэгээ одоо Улаанбаатар зочдуд л байна, их тэнгэр байна, улсын их дэлгүүр байна. Гэхмэчлэн ингээ объектууд болоос 60 оны үед бол гаттын тийх гаттын тусламжаар баригдсан л да. Инг тайны бүр байна. Тэр үеийнх бол одоо энэ улсын их дэлгүүр байна. Хятад үрсэн гэсэн тийм. Тий. Одоо энэ Американ дэнжигэд байж ш. Американ дэнжиг цаашаа энд чинь 100 мянган квадрат метр төлбөртэй орон сууцны барилга эхлэлд болж ирсэн. Американ дэнжиг. Тэгээ энэ бол Верня гэж одоо даргатай барилгын одоо Оросын 2 дугаар терест гэж энэ терест одоо барьж ирсэн. 1965 онд Москвагийн архитектурын дээд сургуулийг төгсөөд архитектор мэргэжилтэй болж ирээд одоо улсын барилгын зургийн төв институт дэд одоо архитектор ерөнхийгээр захирлаар 6 жил ажилласан. Энэ үеэс эхлээд нийслэл Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө хийх, хороолуудын ерөнхий төлөвлөгөө хийх, хэсэгч барилгачдын хэсэгч ерөнхий төлөвлөгөө хийх гэнг юм 3 төрлийн ажилд оролцож байсан. Зайсан толгой дээрээс хотоо харах бид туртай. Энэ хөшөөг миний эцэг хилдсэн бөгөөд Улаанбаатар хотын ерөнхий зураачаар 8 жил ажилласан хүн. Борчонд бол одоо өөрөө их ажилласаг. Зүгээр хүн тэлжээд
яахгүй өөрөө гадаа тунцуу самж ороод ийдэг. Хотын байдал тэрэстийн хашаанд одоо зайсгийн хөшөөний байдмыг хийхэд тэр хэмжээд том байшин бариад тэнд яг нэг нэгэ хайлцаатай хийгээд тэрнээс нь баримл авч хэв авч тэр хэв ич авч тэр уудын ороо тэр зайсинг ороо дээр гарч тэгээд тэр ичин бетон уцтуулж шин шүү дээ. Тэр одоо дугуй цагираг дээр зөвлөлтийн дайчдын хөшөө тэр гоё паног загшсар хийхэд бол өөрөө гарв ярлж. Улаанбаатар хот, тэр байлгаа Улаанбаатар хотын одоо эргэн тойрны дэд хотууд бий болох үндсээрийг тавьж эхэлсэн төгт. Анхны төвлөрсөн хороололлууд бий болсон. Одоо 50 мянгатын байрууд. 1-р 120 мянгат, 2-р 120 мянгатын барилгууд бол энэ үед эхэлсэн. Бүгд найрамд хятад улсын засгийн газрын бусдгүй зээлийн хөрөнгөөр. Энэ Улаанбаатар хотын бүтээн байгуулалтанд үндсэндээ 17 сая долларын хөрөнгө оруулалт хийгдсэн байдаг. Ер нь бол Улаанбаатар хотын эрчимтэй хөгжлийн он жилүүд гэх юм бол 1970-85 оны дунд байна шүү дээ. Яагаад гэвэл мэрэгжилт тийм байж, архитектор, энэ хөрөнгө оруулалтын боддогч миний гарт байж сэтцэйглээ бараг бүрэн хэрэгжүүлж чадчихсан. Улаанбаатар ч орон сууцны 24 хороолт шүү дээ. 24 хороолоос миний үед 15 хороолон бүтэн бөгөөд хагас байдлагдсан. Одоо 66 оны үеэр чинь намайг хотын дарга байхад боллоо шүү. Аа тэгэл болсноо. Тэгс. Гэрэл байх, сахилгаан байх, ус байх. 8 гүүр одоо энэ туулын гүүр чинь одоо эвдэрч. Чөт 100 гаруй хүн одоо автобус унаатай хүртэл явж байгаа одоо усан дунаж өхөжээлээ шүү дээ. Бүгэн аюул байхгүй. Тэгэхээр одоо үерийн хамгаалалт нь тэр одоо хийх 70 сууг одоо барих. Одоо энэ наг орны канал гэдэг одоо сууг хийдэг энэ сэдвийн гомбын одоо энэ ногоо нуур муур энэ тэр гэдэг одоо энэ юмнууд эдгээр чи том одоо тэр үед хийдлээ шүү дээ. Асар химэл. Тэр үгдийг бол бахархаад би өөрийгөө нэг магтаад яриад байх юм биш. Үнэн хэрэг дээр нь бол энэ нийслэл хат энэ Монгол орны төлөө бол ихээхэн одоо хөдлөмөр гэж оруулж өстө нойр хоолог одоо зүтгэж ингэж хэлээ юм хийж бүтээж байлаа шүү дээ. Тэгэхээр сая хотын 19 дахь дарагтай ярилцлаа. Тэгэхээр явуу хулангуудаа нэг ангид сурж исэн хүн гэж. Анх энэ явуу хулангийн цэрлэг гэдгийг байгуулахдаа Бямба гэж Ховд аймгийн харьяат нэг хүн анх хийж ир модыг суулгаж байгуулсан байдаг. Тэгээд тэр хүн бол урхан болоод удаж байгаа. Гэтэл л яг ингээд нийгмийг үүсгэсэн юм бол өөрөө ингээд алстай бүтдэг юм байна. Тэгээ нөөдөр үлэх сонин санагдаж байна л да. Яг явуу хол ингээд үнтэйгээ цуг нэг ангид эдийн засгийн сургууль сурж ирсэн. Хотын дарга маань ингээд ирээд нарлж яхад нь хараад л яриа авсан нь бол аливаа юм бол хийсэн юм бол тэг алстай болоод нэг юм болж өргөждөг юм байна. Ингээдж хот үүсдэг юм байна гэсэн бодол над төрж байна. Тэгэд яг хөт ямар ч байсан өнөөдрийг л хин хин маань л алдсан ч онсон ч ажилласаар өнөөдрийг хүргэж ирсэн. Тэгээд тийм ч учраас би бол тэр үеийнхээ хотод ерөөсөө би бол цагаан сараар заавал одоо өмнөх хотын гарахмад дарга нарт цолгоод. Зүгээр нийтлж баабар нэг удаа битсэн байсан л байна. Бид нар үеийн хөөх юм бол бид нар сайндаа 3-4 үеийнхээ өмнөөс л хотод орж ирсэн улсуудаа, нарийн ярихын бид нар бүгд хөдөөний улсуудаа гэж нэгдээ битсэн байдаг. Тэр үнэн. Гэлээхтэй 3 үе, 4 үе, зарим магадгүй 5 үеэр ч гэсэн Улаанбаатар хотод амьдарч байгаа. Цаашлаач амьдрах ийм байдалтай учраас бид бол Улаанбаатар хотод хайрлаж явах хэрэгтэй юм аа, нийслэл хотод. 3 жилийн өмнө би өөр хараас ирсэн.
Би Дортоос ирсэн. Би Эрдэнтеэс ирсэн. Би Өвөрхан аймгаас ирсэн. Гэхдээ би Улаанбаатар хайртай. Мэдээж би Улаанбаатар хоттой хайртай. Гэхдээ би Улаанбаатар хайртай. Гэхдээ би Улаанбаатартай хайртай. Гэрэ миний одоо бүрэлдэхүүн гэдэг найз ирчээд эндээс явах дурггүй болчтой. Би Улаанбаатарт баймаар санагдаад байна. Энэ бол бидэнд бол баруун шиг байна гэж. Одоо ямар ч дарга гарч ирсэн өнөөдрийн төшингөөсөө буурч чадахгүй. Энээсээ цаашаа дахиулах хэрэгтэй. Өнөөдөр нь хуучин Улаанбаатар санаанд орлоо шүү дээ. Энэ шинчлэлүүдтэй жинхэнэ шинчлэлүүд. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн төсөл хэрэгжиж эхэлсний тод жишээ бол Улаанбаатар хотын 24 байршилд 77 блок 16109 нэгж талбар 1547.8 гагазарт энэ ажил эхэлж ердөө нэг жил 5 сарын хооронд Сонгон Найрхан дүргийн 16 дугаар хорооныхан газраа байраар сольж төслийн эхний 168 айлын орон сууц ашиглалтанд орж оршин суугчид байрныхаа төлхүүрийг гардан авчээ. Энэ бол гайхмаар хурд юм. Япон зэрэг зарим оронд ийм ажил 5-10 жил үргэлжилж байж газраа байраар солих болон бусад тохиролцоонд хүрдэг ажээ. Хотын захиргааны шин төвөөс 1.7 км-ийн зайд орших Сонгон Найрхан дүүргийн 5-6-7 дугаар хороонд Хэрэ Пропертиз Бигбурд компанитай хамтран дахин төлөвлөлтийн төслийг ийхүү хэрэгжүүлжээ. Тус компаниуд 1-2 давхар үйлчилгээний барилга байгууламжтай хашаатай 13 аж ахуйн нэгжтэй тохиролцож газраа чөлөөлсөн 168 айлын орон сууцны барилгыг өмчлөгч иргэдийн оролцоотой санал асууж байж барьж гүйцэтгэжээ. Бас айгүй зөв зүйлээ хийж байгаа юм байна. Иргэчлээс бол бүр гоё олчих юм байна л гэж харсан. Тэр их л гоё болох шинжтэй л байна шүү дээ. Хөгжижл улсын хурам маань хөгжүүлдэг хөрөө шүү дээ. Миний бодлоор хот гэж нэг юм байвал гоё юм да гэж бодох тохиол байд. Бүтээн байгуулалтыг сайн юм гэж хаа байх вэ? Нийслэлийн хэмжээнд бол замыг бол маш сайн хийх ёстой. Гүр нэмэгдүүлэх ёстой. Бүр давхар зам, гүүрэн зам, түнэлэн замуудыг бол шийдэх ёстой юм байна. Энэ бол ерөөс авцам тавигдаад ерөөс маргааш нь энэ хөрөнгө оруулалт бол үнэхээр мэдрэгдчихэ. Улаанбаатар хотын автозамын сүлжээг сайжруулж, төвжирлийг бууруулах төлөвлөлтийн хувьбарт төлөвлөгдсөн 212 байршлаас эхний ээлжинд шууд хэрэгжүүлэх боломжтой 173 байршил байгаа бөгөөд эдгээр 173 байршлын автозамын саадыг арилгаж, оролгын дотор шинээр 103460 метр квадрат замыг байгалийн чулуугаар, бусад байршилд 25.8 км автозамыг шинээр барьснаар 85 уулзуур замыг нээх юм. Эдийн засгийн хөгжлийн яамнаас санаачилсан гудамж төслийн хүрээнд хотын төвийн 33 уулзуурыг шинчилэх, өргөтгөх, хотын төвд шинээр гудамж бий болгох ажил болон гэр хорооллын дахин төлөвлөлтийн зарим байршлын бүтээн байгуулалтыг эхлүүлэхээр төлөвлөлт байна. Урдны замын тухай танилцуулахад автозамын хэвтэтийн хэлгийн дагуу Баянзүрхийн төвчөөс Азийн автозамын АН3 тэнхлэг хүртэлм, туулын хурдны зам, автозамын босоо тэнхлэгийн дагуу Хандгайтаас Ярам хүртэл Сэлб голын хурдны замыг барьхаар эхний бэлтгэл ажлууд эхэлсэн байна. Яг го барилга байс их өөрчлөгдөж, гудамж их өөрчлөгдөж. Гэхдээ асуудал нь хүмүүсийг өөрчлөх явдал юм байна. Нүдэнд дулаах Монгол бүсгүй чүнд хотын гудамж жаралхална бидний Монголын тайван амьдрал. Хотын гудамж жаралхансаар харин тойдон чамтан зоолох миний хотын гудамж зодон сан хэр намагдэт дандаад жаргалтал хөлнө. Ер нь яг урдхын практик юм уу? Одоо 90 оноос хойш шинэ үзүүл батгадаад 92 оноос хойш явсан юугүүд нь одоо тэр жишгийг хараад байхад бол жилдээ нэг юм уу хоёр удаа хуралддаг. За нэг сайндаа 3 удаа ээж болсон юм. За тэрүүгээр яг нэг төсөө авч хилцдэг, газар зохион байгуулалтаа авч хилцдэг. За өнгөрсөн оны хоо төсвийн гүйцэтгэлийг бол батлагдаг. Гэх мэтлэнгийн нэг 5-6 нэг тийм жижигүрийн асуудал байдаг байсан. Тэрийг хэлцэл тэгэл дуусна. Хотод бол элэгцүүний шинтгэл мөн хотын хим хэмжээг тогтоосон тэр акт бол аюулгүй чухал болчиход байгаа байхгүй юу? Тэгхүүгээр хуучныхаараа нэг юм хоёр удаа хуралдахад бол
хотын асуудлыг бүрэн шийдэгдэхгүй. Олон одоо хотын өмнө тулгунтсан асуудлуудыг шийдвэрлэж байна. Тэр утгаараа одоо иргэдийн урлыг бол би ер нь одоо байнга ажиллагаатай шилдэгч гэдэг нь тогтмол ажиллагаатай болсон. Нийслэл анх удаа иргэдийн хүлэн авах төвтэй болж шууд ардчлалыг хөгжүүлж иргэний оролцоог нэмэгдүүлэх ажлын хүрээнд нийслэл дүүргүүд 34 хороонд иргэний танхим байгууллаа. Нэгүгээр хэлбэл нийслэлийн удирдлаг альва шийдвэрийг гаргахдаа иргэдээс асуудаг боллоо. Иргэдийн өргөдөл, санал хүсэлт, гомдлыг утсаар болон цахим хэлбрээр авч шуурхай хариу өгч байна. Би энэ жил үнэндээ чадсангүй. Яг үнэндээ бол би бол эргчлээс Хөршийн Баяр гэдэг юм хоттой хийжээ яа тээ. Өөрөлдөл бид биенттэйгээ нийлж нэг хотынхан болж бас сайн чадаагүй юм байна. Нөгөө нийгмийн харилцаа огцом өөрчлөгдөх үед бол энэ маань нэг хэсэг ингээ саатаа зогсцсон. Ийм л юм байна. Тийм учраас нөгөө community биш иргэд бол хоттой их тийм хонцон сэтгэлээр ханддаг юм байна л да. А community бид нар бол одоо юу гэдэг хотоо бол миний гэр гэж ойлгодог. Миний гэр орж Яг бол биднэрийн амьдрал хүүхэд байхдаа миний одоо өдрийн амьдралын одоо бараг 80% нь миний тэр гудамжинд байлаа шүү дээ. Аа, ер нь хот гэдэг бол гудамж гэж би боддог. Гудамж гэдэг бол бидний орчин. Хүмүүс гудамжны гэхээр жоохон муу талдаа ойлгоод тодорхойлбол гудамжны гэж ярьдаг. Гэтэл өнөөдөр гудамжны гэдэг бол бидний орчныг л хэлж байгаа. Тэгэхээр бид өөрсдөө гудамжны хүмүүс болж таардаг. Тэгэхээр гудамж ямар байх вэ гэдэг хүнээс шалтгаална. Одоо манай хот хичнээн өндөр байшин барьж, хичнээн бүтээн байгуулалт барьсан ч гэсэн хүний хөгжил гэдэг бол хөгжлийг тодорхойлж байгаа төвшин хэлж байгаа. Тэгэхээр хотынхны хүний хөгжил үнэхээр одоо чухал асуудал болоод байгаа. Нийслэлийн гадаад харилцаа шин шатанд гарлаа. Нийслэлийн засаг даргын санаачилгаар нийслэлийн засаг даргын тамгийн газар олон улсын бүгд найрамдахчуудын хүрээлэнтэй хамтран авилгатай тэмцэх газрын дэмжлэгтэйгээр нээлттэй Улаанбаатар 2014 авилгын эсрэг олон улсын форумыг Улаанбаатар хотод анх удаа зохион байгууллаа. Тус форумд 17 орны 42 олон улсын байгууллагын төлөөлөгчд гадаад улс орноос Улаанбаатар хотод зугаа элчин сайдын яам зэрэг нийт 258 төлөөлөгч оролцсон юм. Мөн Улаанбаатар хотод анх удаа чуулсан хотын мэрүүдийн форумаар 2030 он хүртэлх хөгжлийн төлөвлөгөөгөө боловсруулж Зүүн Хойд Азийн хотын дарга нарын форумыг 2 жил дутмд зохион байгуулахар шийдвэрлэв. Энэ жил нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батул Албан айлчлал хийж Лондон хотын дарга Борис Джонсон, Москва хотын дарга Сергей Собянинтай уулзж Хоёр хотын хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлээр харилцан тохиролцсон нь нийслэлийн гадаад харилцааг шин шатанд хүргэсэн үйл явдал боллоо. Улаанбаатар дэлхийн хот болохоор ажиллаж байна. Токиогоос дутахгүй бод. Сөүлөөс дутахгүй бод. Би одоо хүмүүсийн үтснээр хэлээ л дээ. Бид ямар хүнээс дутсан юу байгаа юм бэ ч. Улаанбаатар метро төслийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс дэмжилээ. Японы JICA-гийн төслийн багийн дэмжлэгтэйгээр Улаанбаатар метро төслийн судалгааны ажлыг өнгөрсөн онд эхлүүлсэн юм. 2030 он гэхэд Улаанбаатар хотын хүн ам 1.7 сая дөхөх магадлалтай бөгөөд зам тээврийн эрэлт хэрэгцээ одоогийнхоос 3.1 дахин нэмэгдэх тооцоо байгаа юм. Нийтийн тээврийн үйлчилгээний хамгийн дэвшилтэд хөвлөгр болсон метрог Улаанбаатар хотын нийтийн тээврт нэвтрүүлэхэд 7 жил хангалттай гэж төслийн баг үзэж байна. Улаанбаатар метроны эхний бэлтгэл ажлыг ирэх жилээс эхлүүлэн 2016 онд дэлбүтцийн барилга угсралтын ажлыг хийвэл 2020 он гэхэд толгойтоос амглан хүрэх метрото болох боломжтой юм а. Метрого бид нар одоо хотын хувьд бол хийх ёстой бид нар хийчихсэн. Тэзэм мэзүгэ хийцсэн, иргэдийн уралдаанаас шийдвэр гаргацсан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж гаргацсан. Асуудлаа бид нар засгийн газарт тавьчихсан байж байгаа. Цагэн болхоо Хотын 365 жилийн хойд зориулсан би нэг баримт хэрэг хийгээд байгаа байхгүй одоо яг энэ үе. Тэгэнгүүт нэрээ чич бас болоодсэн чинь хотын соёл юм байна штэ гэсээ бодог зогслоод. Тэг энэ бол нөгөө нэг урлаг хүмүүсийн хандах хандлагын л асуудал байгаа юм л та. Яг тэгэхээр урд өмнө нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд яг урлаг талаас тунчиг цөөхөн бараг хүн байгаагүй хэлж болно л та. Ер нь бол бараг анхны хурлын одоо тэр дундаа орчин цагийн хөгжмийн за бүр Ташуурад хэлэх юм бол рок попын төлөөлөл анх удаа л нийслэлийн төлөөлөгчдөд төлөөлөгчөд сууж ирэл та.
Миний хөдөлгөгч болоод ороод бас нэг зүтгүүлж байгаа нэг ажил маань одоо энэ орчин цагийн хөгжмийн шин одоо театрыг бий болгох ажил маань бас нэлээд урагштай явж байна. Одоо бидний ярьж заньсанаар ногоо нуур одоо 7 дугаар хороол гэж ярьдаг. Энэ дээр дахин төлөвтөн дээр бид нар одоо жишээлбэл дөрвөн га газар хотын төв дөрвөн га газар авах хотн гэдэг бол өнөөдрийн энэ хотод бол маш хэцүү. Гэтэ бид нар ямар ч байсан зүтгүүлсээр байгаад одоо төлөөлөгчд маань маш сайн ойлгож дээрэс нь удирдлагын маш сайн ойлгосон үүднээс хотын төлөвлөлтөн дээр бол дөрвөн га газар одоо орчин цагийн хөгжмийн чатар барих одоо зөвшөөрөл авлаа. Үе долоон хутгийг Монгол наадмын төв болгохоор шийдвэрлэв. Нийслэлийн засагдлын үйл ажиллагааны хөтөлбөр туссны дагуу үе долоон хутгт Монгол наадам цогцлбор барьж ашиглалтанд оруулахаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гарлаа. Монгол наадам цогцлбор барих ажлын хүрээнд үе долоон хутгт энэ жилийн баяр наадмаас өмнө бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж, наадамчин олон цэвэр аюулгүй орчинд наадамлах нөхцөл байгдсан юм. Үндэсний их баяр наадмын үеэр Хүй долоон хутагт хурдан морьварааны газарт 3,000 үзэгчдийг зөөврийн суудлыг шинээр байрлуулж, хоёр үйлчилгээний талбай хатуу хүчилтэй 7,000 автомашины зогсоолыг хийлээ. Мөн 361 грамаас хүй долоон хутаг хүртэлх 8.5 км автозамыг шинээр ашиглалтанд оруулла. Мөн Монгол наадам цогцлбрын ашиглалтын өмнөх захиргааг байгууллаа. Нэрээ ингээд харахтай зэрэг одоо шин заримдаа шин нийтэмтэд төр төрөх нь шүү дээ. Одоо яармаг дээр л одоо хог хаяал байдаг. Солонгосын иргэд ирсэл уутаа хог түүгээд яармаг цэвэрлээд байдаг. Одоо туулын шугуугийн чинь одоо зүгээр л бааш хогоор дүүргэн Франц аюутнууд ингээд 20-30 аюутын би таарсалт одоо туулын хог цэвэрлээ гэж байгаа. Энэ ч гэдэг хиний их хор хиний нутаг үүсч дээ. Одоо бүгдээрээ санаж нэг үе 12 онд одоо бодороо да төв шуудынгийн тэрүүгээр одоо энэ урчуудын үзэсгэлэн байдлын урчууд ивлээ. Тэрүүж хог хөглөрөөл явдаг байсан. Одоо энэ талбай хог хөглөрөөл явдаг байсан. Одоо бол тийм бол ерөөсөө байхгүй. Одоо энийг бол хүмүүс бол жоохон юу гэдэм дээ одоо ингээ яхлаа тийм билүү л гэж ярьдаг юм. Хот эзэнтэй боллоо гэж. Эзэнтэй гэдэг нь би ямар утгаар ярьж байна вэ гэхээр бол хотын хүүхэд хотыг удирдах жагт. Их баяртай гоо. Урд нь бас энэ юм чинь бас байсангүй шүү дээ. Тэгэхээр арай ондоо соёл, арай ондоо өнцөг, арай ондоо цар хүрээнээс харж ийн л дээ. Энэ бол одоо их чухал зүйл юм аа. Тэгээ энэ бол эзэнтэй болж байгаа нэг шинж юм гэж. Хоёрдугаарт нь бол энэ хот гэдэг чинь эзэнтэй болоод ирэхдээ хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нэг тийм цэгцтэй замбраатай болож явчихт юм байна. Зан заншил тэр соёл хэм хэмжээнд нь дагаал амьдрал хот маань цэвэрхэн байна. Илүү соёлтой байна. Бид нар илүү стресс, нэр, уур уцааргүй тэг сайхан амьдрах боломж нь байна. Иргэд амьдрах орчныхоо зурглалыг өөрсдөө гаргаж нийтийн үйлчлэгийг сайжруулах боломжийг судаллаа. Нийслэл хот Америкийн нэгдсэн улсын Азийн сантай хамтран нийслэлийн сонгон хайрхан Чингэлтэйс, Ватер, Баянгол, Баян зүрх, Хан улс дүүргүүдийн гэр хорооллог бүхий 76 хороонд амьдрах орчны зураглалыг хийх ажлыг иргэдийн оролцоотой зохион байгууллаа. Амьдрах орчны зураглал хийх ажилд иргэдийг оролцуулсан нь орон нутгийн ард иргэд, оршин суугчид өөрийн амьдарч байгаа орчныг хөгжүүлэхэд санал бодлоо нэмэрлэх боломж үүсгэсэн юм. Юу нь иргэдийн оролцоотойгоор иргэдийн саналын аваар шийдсэн асуудлууд цаашаа ялангуй Улаанбаатар хотод бол саадгүй гэх юм уу те юу хэрэгждэг бүрэн боломж байгаад байгаа байхгүй юу? Хотын даргаыг хийхэд бас нэг юм ойлгож авсан сэтгэл хэрэгтэй байна. Тэгэхгүй боловсралтай байгаад хонцсон сэтгэлтэй үл яаж чадахгүй чи. Монгол хүн хаа явсан газар заавал өөрийнхөө улсыг нөө устдаа харьцуулт хийж авдаг. Тэр том зургаараа харах юм бол манайх бас тийм үү яваагүй юм шүү. Үнэхээр Улаанбаатар хот нийслэл бол одоо жишээлбэл Бутанч байдаг юм уу, Непалч байдаг юм уу, за эсвэл бүр цаашлаад Хондурасч байдг юм уу гэдэл ярих юм бол бас теднэртэй энэ зэрэгс зарим нэгээс нь бол дээгүүр гараад явах. Цонхоор харахад одоо түнэл маань ямар гоё болж байна. За тэр манай хот руу харсан цонх маань хот руу хардаг. Шүн Улаанбаатар руу хотын төв рүү харахад бол одоо маш их өөрчлөлт
байгаад харагддаг. Сүүлийн 2-3 жил бол манай Улан Батор хот үнээр сайхан өгдөж байгаа. Зам харилцаа сайхан болж байна. Хотоон өвчин дэлж байна. Сайхан сайхан барилга болж хөрөж байна. Яа үнхээ сайхан болж байна. Тийм. Тэгэхээр ингээд замын уул зуруу сайхан байна. Цэцэгтэй болж байна. Суу саналтай боллоо шүү дээ. Одоо би нэг юм их ухаарч байна. Үр хүүхдээ би гоё хот өмчлүүлэх хэрэгтэй. Миний өвлүүлэх юм бол гоё хот юм байна. Тэрээс гоё хаус биш юм бэ. Эцэг хүүгээ хичнээн чокспортод сургаад ирсэн. Тэгээ нэг юм эргэдэн зомби шиг болцсон те хартаа атсан. Тэгээд яг одоо би нэгэ холгцсон ийм хүний бөөгнөр л байх юм бол тэр Оксфорд төгсөж ирсний эргэн ч юу л те. Улаанбаатар хотын ой гэдэг бид бүгдийн байр билээ. Нийслэл хотын минь ой гэж бодох юм бол Монгол төмнийч байр. Нэг хэсэгтээ нойрсож байсан Улаанбаатар хот нүдэн дээр сэрж байгааг бид өдөр бүр хардаг. Хотын 31 дараг Батүл мэдлэг мэрэгжилтэй байгааг хонцгийн сэтгэлтэй хүн хотоо өөд татахгүй гэж хэлсэн нь бид бүгдэд хамаатай үг билээ. Нарлаг Монгол орны нийслэл найрсаг Улаанбаатартан сэтгэл дүүрэн амьдарч байна.